Нямка, энэ шалгалтын материал нь. Тэгээд энэ сертификат нь шүү. Аа, за. Мань чамаас нэг юм асуух гэсэн юм аа. За, тэгэл тээ. Би харин өглөө сэрэх болгонд орондоо бүр нэлээд л шээгээ сэрээд байгаа юм. Юу балаараад байгаа юм бэ? Өдий том болчоод орондоо шээнэ гэж юу вэ? Үгүй, нээрээ. Би шөнө болгон нэг л зүг зүүдлээд байна. Тэгэл өглөө сэрэнгүүт орондоо аймар их шээсэн сэрээд байгаа байхгүй та. Аа? Үгүй, ямар зүйл зүүдлэхээр орондоо шээдэг? Хой. Хой. Шээх юм уу? Аа? За, шээч. Чш гэж за. За, шээч. Шээгээрэй шээгээрэй. Чш гэж за. За. Би ингэж шээчээд байгаа байхгүй та. Үгүй, чи тэгээ тэр хүндээ би шээмээргүй байна, шээхгүй, шээхгүй гэж хэлж болдгоо юм уу? Аа. Нээрээ тийм юм биш. Шээхгүй гэж хэлчих юм биш үү? Баярлалаа. Сайн байцгаана уу? Өө, сайн байна уу? Танайх Герман улсад үнэ төлбөргүй суралцуулаад дээр нь бүр цалин өгч байгаа гэсэн үнэн үү? Тэгэлгүй яах вэ? Манай медиа агентлаг албан ёсны эрхтэй 6 дахь жилдээ Герман улс руу сурагчдаа явуулж байгаа. Аа, тийм үү. Та манай медиа агентлагт нэг жилийн хугацаанд герман хэлээ сураад тэгээд Германд очоод та сувилагч, тогооч, цахилгаанчин, рестораны менежер, зочид буудлын менежер, шүдний эмчийн туслахаар суралцангаа бас ажиллах боломжтой. Аа, тийм үү? Тэгэлгүй яах вэ? Та сар бүр 4 сая 500-аас 6 сая төгрөгийн стипенд авна. Та тэгээд жилийн дараа гэр бүлээ ч татах боломжтой. Аа, тийм үү. Ямар гоё, бүртгэл нь хэзээ дуусах уу? Аа, манай нэмэлт бүртгэл 8 сарын 10-нд дуустал бүртгэж байгаа шүү. Аа, за, баярлалаа. Тэгвэл би бүртгүүлье. Хой. Шээх юм уу? Үгүй ээ. Би шээхгүй. Шээхгүй заа юу. Тэгвэл баах юм уу? Аа, за баач. Баач. За баач. Гэж за баач баач баач. За.